Сүхбат аварга шагнал өгчихсэн. Аа за. Энэ учрал төөх болох. Одоо ингээд сүүлд бодоход бас тэр аварга хүн надад бас аймаар урам өгчихсэн баг. Тэгээ бас харж байсан байж цааш бас тий. Тэгээ ингээ харахаар нээрээ л би улсын цол автсан, бас тэр том аварга хүн над урам өгөөд. Тухайн үед юу нь юу бодогч яг тэг аваргыг тэг өгч байхад. Тэгээ л би одоо улсын цол аварга гэж байдаг юм. Тэгээд би жаа үеигэндээ жижигэн дүү би тий намхан. Тэгээ маа гэж бас манай нутгийн ах нар манай чинь ахын дүү их амьдралаа бодсон дүү жижигхэн хүн хэцүү штэ гэл. Сумын за ах нар мах нар чинь нээрээ ч тийм болов гээл. Тэгээ яг нөгөө хүн чинь хөгжөөл дэвшээл нэг аймгийн начин боллоо, зам боллоо, арслан боллоо, тэгэл өөртөө жоохон итгэл орчих юм чинь. Тэр нөгөө амраах шиг бас наа гэж манай сумын нэг дахтарч бас тэгээд доош нэг дүү хүч хэцүү штэ. Тэгээ чи жижиг хүн гэл. Тэнгууд нээрээ ч одоо тийм болоо гэж тухай бодол төр. Заримдаа хор шар хөдлөөд би ер нь яахаар яадаг вэ гэдээ бүр хоцрогдсон тий. Тэгэл нээрээ би одоо жижиг хэцүү ч юм болов гэл эргэлзэж байгаа юм чинь. Тэгэл ямар ч өдөр тутмынхаа бэлтгэлийг ах нарынхаа багш нарынхаа заасан юм хийгээл тэгэл 15 хүртэл бас эргэлзээтэй явсан.